энэ дэлхийг олж авсан ч амьнасаа алдвал юуны ашиг байхаа гэд үг байдаг. Бид мөнгөтэй байж болно, мөнгөөр бүх зүйлийг шийдэж болно. Гэхдээ үнэхээр энэ дэлхийгээс явах амьдрал дээр нь хоосон, үцхэн ирсэн ч гэн үцхэн л боцно. Гэхдээ энэ нь бас харамсалтай. Мөнхийн эзнийг амьдралдаа оруулж ирснээр миний амьдрал утга учиртай, маш үнэхээр сайхан болсон. Эзний аварлал бол маш их үйл бүтээснээр, маш их хүнд тусласнаар, буян хийснээр гэдэг юм уу болдгоо. Эзний аварлал бол үнэхээр зөвхөн үнэхээр эзний нэрийг хамаараа тавхилж зүрхэндээ итгэж аварлал төрдөг.